Ачээ, уулзаач ой. Хүүшээ чи. Ах ёо. Энэ биш ээ. Ийм байгаагүй дээ. Ийм үг ахтай байгаагүй. Юу яриад байгаа юм? Миний дүүгээ юу яриад байгаа юм бэ? За мөн байлгүй яах вэ хөө. 8 8 жил тэр хэцүү газар байж байгаа гарч ирж байгаа хүн хөөрхий нэг усан хавангүйсэн царайтай амт нь л орж ирж байна. Мөн хөрг ах мөн үү? Мөө хүмүүн 8 жил болоход хүн өөрчлөгдөлгүй яах вэ? Ямар сони минь нүдэнд давхраа нэмэгдээ турцсан байх чинь. Мөн үү? Ажил ажил гэдгүй байна. Явж биш. Ийм байгаагүй. Та одоо Хүн гадна нутгийн хүн оруулаад Уушлаарай чи та одоо хэн бэ чи? юу ярьж байгаа юм чи? За хөө ийш ор цаа зүгээ ууцгаа хой. Энэ гэрээ эзэн би байна. Ямар юм бэ? Өөрөө юу хүн манад ороод ирсэн байж. Уушлаарай би өнөөдөр гэртээ ирчил байж шүү. Юу ярьж байна чи чинь? Юу ярьж байна чи гэртээ Настай ирчил өндөр байж. настай хүнийг элэг бариад орсон юм. Энэ одоо Оо, ашиг бадгүй ороод ирлээ. За сайн уу Батулга. За нөхөр минь чи нэг маргаан таслах болчиход байна да нөхөр. Хараач одоо юу буу шидэн болоо юу харж одоо энэ тань хамаагүй юм аа. Үгүй чи нөгөө нэг та ч нөгөө баатгүй ах мөн үү? Тийм байна. Үш мөн байж тээ чи. Намайг таньж байна өхөө. Юу хүлээ гэж тээ чи. Үш би ягаа энэ чи амьдардаг би 8 жил солонгос дээр Оо, дорцүр за сайн уу чинь. таньж байгаа байсан би яг өнөөдөр гэртээ ирээд. Ээ чи чи яасан олон жил алга болдог хүүхэд. Юу яах юм бэ чи гэртээ ирсэн чи харин нэг хүн Аа. манайх биш гээд одоо янз бүрийн юм яриад байна. Одоо бүр Энэ одоо. За баатгүй чи надад хэлдэ энэ гэрээ эзэн хэн билээ? Юу ярьж байгаа бэ чинь? Энэ л үү шүү дээ. Юу яах юм бэ та? Чи юу яа? Энэ гэрээ эзэн хэн? Оо. Чи байдгүй. Юу яриад байгаа юм бэ? Тэгэхээр би одоо хэн болж юм чи? Чин гэр эзэл байхгүй юу та? Чи чи юу яа? Эрүүл байна уу, өвчтэй байна уу? Оо, уучлаарай Батулга чи. Яас хайш юм бэ та чи одоо хэн юм бэ чи? Чи байлгүй яа тийм бэ? Юу яриад байгаа юм бэ? Одоо энэ улсуу чи яачаа вэ чи? Оо, юу лээ дээ? Чи Юу? Оо, чи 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 чи. Тэр. Юу шүү дээ танаа чи 3 сарын өмнө энтэс нүүцэн штэ. 10 дугаар хороол руу нүүцэн хөөш. Оо. Аа. Тэгээд энэ юм одоо миний хүү байна, бүм байна, ач минь байна, чамааг ямар их санаа За сайн байна уу? Сайн байна. Уучлаарай чи юу бодоод байна? Энэ эмгэний тухай би чамд дараа жичээрэн. Чи чи энэ ах нь энэ байрыг аваад 3 сар болж байгаа байхгүй юу? Тэгээ манай 10 дугаар хороолд Тий, нүүцэн. 10 нүүцэн. Наа тиймээ чи хамаагүй хүнийг миний хөөл гэдэг юу. Зүрх аваа ичглээ. Йоо ёо ёо ёо. Ой, гэрийнхээ хаягийг надаас аваарай. Танахыг би нүүлж өгсөн штэ. За, тэгээд би- нүүлээ танаа энэ дүлцэн шил савыг чинь ах нь авсан юм байгаа. Оо, тийм үү. Ахын дүү хаяа. Аа, би тэгвэл- Таац маац шил Байхгүй сав. байхгүй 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 юу ч байхгүй. Бүгдэд би өөрөө хайц. Нөгөө юу? Байхгүй сахар дууссан. Юу? Давс байхгүй. Өөрөө ажил хийгээд өөрөө амьдр. Дандаа хүнээс юм царай ажиллаж байдаг. Үгүй аа, хүн одоо явахгүй болохгүй нэ. Цай зүгээ уудахгүй ямар Цай сонир хоол идэх байна. Наашир та. Би танд учир нь тайлбарлаад. Одоо ийш ороод цайгаа сайхан суугаад уу. Идэж уусаар л явна уу? Та чи юу яриад хамгийн бодлолж юм аа юм бэ? Энэ залуучийн энэ байрны урд нь байсан хүмүүсийн хүүхэд нь байна. Солонгост ажил хийж байгаа 8 жилийн дараа хүн ав зүрх аваа иччихлээ. Дөгцсөн байх шүү. Одоо учрыг нь ойлгосон биз дээ, тийм ээ? За одоо хүн ингэж явъя та. Та бүтэл нэг л анд уурчих шиг л боллоо. Миний хүү худлаа яриад байгаа юм байгаа үедээ. Юу худлаа ярих гэж тэ үүний сайн ахын хэлдэг ч үнэн миний хэлж байгаа ч үнэн 8 жил солонгос байж байгаа би ирсэн байхгүй юу? Таныг имэтиг андуураад харина. Тэгж хэлээл явжээ. Ха ямар тэр хэцүү нэртэй газраас гарч ирлээ гэж хүн амьтанд гайхуулж ярилтай биш. Юу яриад Гадаад дотоодоос ирсэн л гээд ярьж явах нь зөв өө зөв. Имээ минь би ч одоо гадаадаас ирсэн үнэн шүү дээ. За тэгээ хүн явъя да. Одоо ингээд хараад байхнаа миний хүүч нэрээ ноногийн төс байна. Ямар ноно? Яга Нинагийн. Ямар Нина? Яга Зинагийн. Ямар Зина вэ? Гинагийн. Ямар Гина вэ? Яга Үнэгийн. Йоо. Ясаа толгой игээ явчихлаа шүү. Нөгөөх нь хэлчихэ. Хөгш намайг нэг өөрийнхөө хүүхдийг аль мөнгө гэж бодоол байна да ачаач гэж бодож байгаа юм уу хүүгээ ч бодож байгаа юм аа. За яг чи сэтгэлийн засаад нэг дийдаг таних уу гэдэг асуугаад үзтээ. Хэрэг байна уу та за. Оо таньж байна таньж. Та нөгөө дийдаг таньж байгаа биз? Тэ дожогийн үү? За. За. Хүргэжлээ. Хүндэ. Сүмбэг таних уу? Аа та нөгөө Сүмбэг бол таньж байгаа биз дээ. Аа, Ямбогийн ахыг ярьж байна хөө. Энэ чиг ямар сүүл. Яг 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 яг. Одоо таньцаа. Одоо зогсоо. Одоо ёстой нэг 24 цаг Ямбо Сүмбэг донтоо дийта гэд. Яаж манайхныг мэддэг юм бэ наад хүн чинь? Мэдээд байна, мэдээд. Одоо нэг жоохон эрүүл агаар хоёлаа гар. Би өнөөдөр нямаар руу ярьцаа. Одоо бараг ирж яваа байх ойлгож байна. Хөдөө гар. За. Ээ, сайн байцгаана уу? Сүг сүдэр шиг хаанаас гараад ирвэ чи чи. Өчигдөр өдөөнөөс ирлээ. За яамаа яа. Танайхан сайн уу? Сайн сайн, бүгд сайн. За. За. Юу? Би сая нааны жажаа хоёрын орлоо. Гайгүй байна уу тэд? Гайгүй байна уу? Тэр сая гарах гэсэн чи сайжаа гоогоо хоёр ороод ирлээ. Баахан юм ярьж байгаа сая. Тэр додогийн бие тааруу гэсэн эм тан аваа яваарай. А тань эм танг нь аваач. Одоо надаа машин хүлээгээд. Одоо энэ дунжааг аваад яв. За, дунжаа манад очлоо. Сайхан эрүүл агаар. За дунжаа. Нямаа ирлээ. Амар байна уу? За. За сайхан уу. За аваад яв, аваад яв. Одоо ингэж үү? Шууд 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 шууд. Одоо шууд. Үнэ цаа яваа. Миний хөө. Имэн иргэд ирнэ. Имэгэ аваарай. Шүүх. Миний хүү тэл явлаа. Тэгдэг юм аа хүн бүхнийг л миний хүү гэдгийг. Гэхдээ хөрх юм надад арай л хэлэхтэй байна да. Найз нь ч гэсэн хүний нутагт байж байхдаа хүн ч ер нь бие биенийгээ хайж л амьдэрдэг юм байж. Тэгэлгүй яах вэ? Тэгэл хүн чинь өндөр наснд гарахаараа тэгэл хүүхдээс долоон даруулах юм да. Хөөе хөө хизээч уулзаа үлээ найз нь. Хүүн мөн байна гэж хэлчихээ нэг үнсүүлчихээ да. Ой ой ой. Тэгэх юм бол чамайг аваад явна шүү. Зүгээрээ хайг баха. Сэтгэлийг бодоод ядаж энэ бэлгийн төхөөлөл өгнө. За тэгье. Тэгээ чи манай хайгийг дагаад өгөөрэй. За би чамайг хүргээд өгье. За тэгье. Ой үлээ.